хийж байгаа юм шиг хайж уугууд бол бас хүндрэлтэй байдаг. Үзэгч та бүхэн манай гэрлээ цогцолбороор дамжуулан загвар өнсөлтийн яриа дуус хоёр дахь жилдээ зохион байгуулж байгаа. Оны шилдэх шин дүр туршил оруулах урлан чав надмын тухай мэдээллийг байнга авч ялсан. Залуучуудын анхаарлын төвд байгаа энэхүү сонирхолтой урлаанд наадам жилэсчээс улам бүр өрөвчөж, үүнийгээ дагаад залууст хувийн саягийн талаарх асар өргөн мэдээлэл хүргэж байгаагаараа бусад арга хэмжээнүүдээс эрс ялгарч байна. Энэ удаа бид оны шилдэг шин дүр төрх шалгаруулах New Face наадмын зохион байгуулагчдын зүгээс хэвлэлийн зориулан зохион байгуулсан хэвлэл мэдээллийн баг хурлаас суралцсан үзүүлж байна. Энэ урлааныг зохион байгуулахад бол өвөрмөц онцлог загвар өмсөгч хүн болол зүгээр л нэг нэг модель биш. Нийгэм өөрөө өөрчлөгдөж байгаа. Нийгэм өөрөө өөрчлөгдөд хүмүүсийн зан, хүмүүсийн хэрэгцээ өөрчлөгдөд одоо хүмүүсийн шаардлага, продакшнуудын шаардлага өөрчлөгдсөн. Энэ модель бол хөдлөж чадахгүй байна. Камерын өмнө ажиллаж чадахгүй байна. Ажиллаж чаддаг байх хэрэгтэй гэдэг шаардлагыг тавьдаг болсон. Тэгэхээр энэ урлааны зорилго бол модель хүн бол камерын өмнө ажиллаж чадах чадвартай. Телевизээр ярих ярианы чадвартай, фото модель байх чадвартай, мөн эргээд тайзныхаа модель хийх чадвартай, ийм чадвар бүхий хүн гаргаж ирэх зорилготой. А манай компани бол энэ эрэ тогтоол хамтарч байна. Энэ тэмцээнийг бол ер нь жил болгон дараалсан, жил дараалсан зохион байгуулж явуулж байгаа. А энэ дээр бол зөвхөн ашигтай гэдэг бол биш. А энэ дээр шинээр гарч ирж байгаа модель, тэгээ загвар өмсөгч, а тэр фото модель гэж ярьж байгаа тийм. А тэр болгоом хүмүүсийг туслая дэмжээ. Айдраа цааш нь хөгжүүлээ гэдэг үтэн зэрэгс явагдсан. Манайх спонсорлж орсон тийм ээ. А бидний хувьд одоо хойшд болон байнга яриа зүйтэй хамтарч ажиллах одоо загварын бүх охтуудыг байнга хамтарч ажиллах болно. Мөн дижитал хамтлаг маань нэг хөө яриа төвийн одоо тоглолтын эхлэлийг дижитал хамтлагийн бүжгээр одоо манай хамтлаг маань бүжгийн тавьж одоо тавьж байгаа. Яриа төвтэй бид хамтснараа бол их олон үр дүндээ ажиллаж хэрэгжчихэд байгаа. Шин шин клипүүдэд шин шин зүйл төрөхөд тоглоос зогслоо. Одоо их олон компаниас суртажлаа. Бидний нүүр царай болж чадсан энэ залуучууд зөвхөн одоо царайлаг гоё залуучууд биш, өвөрмөц төр зүрхтэй олон насны бүрдүүн тагнаас эхлээд нарийн тунхаа янз бүрийн төрхүүдийг бид энэ Эра төвтэй хамтран бэлтгэж чадсан. Тийм болохоор энэ new face ч гэсэн энэ одоо шалгарсан байгаа 60 хүн ч гэсэн 60улаа бидний одоо бүтээгдэхүүн болох юм аа. Тэгэл одоо нэг үгээр хэлэх юм бол Эра төв бидэнд бэлтгэж өгөөд бид тэднийг одоо цааш нь дэлгэцнэ одоо өгүүлж байгаа юм аа. Одоо Монголын реклам сурталчилгааны тодорхой хэмжээгээр бүх биш л дээ. Тодорхой хэмжээгээр одоо нөлөө үзүүлж байгаа учраас би энэ уралдааныг зохион байгуулж байгаа та нэгдүгээрт баяртай байдаг гэхдээ хэцүү юм гэж байдаг л та. Хэцүү юм нь бид нар өнөөдөр одоо телевиз, радио тий хэвлэл мэдээллийн ажилтан та бүхнээрээ дамжуулж, та бүхнээрээ дамжуулж энэ хүмүүстэй хүргэдэг. За манай уралдааныг бол мэдээж гэрлэлтэй цогцлууд байнгын хамтран зохион байгуулдаг. Гэрлэлтэй цогцлуудынхаа хамт олонны хүчээр өнөөдөр энэ уралдаан тодорхой хэмжээгээр хүнд хүрсэн байгаа.